Сүүлийн give away хийх чинь give away. Хэдүүлээ 100 sub хүрсэн байна. Маш их баярлалаа. Яа, энэ ёо. За, тэгэхээр 100 sub хүрсэн болохоор энэ шокод Red Panda-гаар giveaway хийнэ гэж амласан байгаа. Хэрвээ энэ бичлэгийг үзэж байгаа бол та лайк дараа, subscribe дараад, тэгээд коммент хэсэгт үүсэн нэмэр бичээд үлдээгээрэй. Тэгээд би үүсэн нэмэр чи спиндээд энэ Shocked Red Panda-гийн эзнийг тодорхойлох байгаа шүү. За, тэгэхээр үүсэн нэмэр доор коммент хэсэгт бичээрэй. Бас гол нь subscribe дараарай. За, одоо 97 subscribe. Энэ одоо бараг 100 sub хүрс, бараг энэ бичлэгийг хийгээд оруулахад бараг 100 sub хүрчих байх. Тэгээд шууд энэ бичлэгийн доор тэгэл үүсэн нэмэр бичээрэй за юу. Тэгэл надтай үлний Shocked Red Panda гэнэ шүү дээ. Тэгээд Red Panda жоохон зарим хүний хувьд бараг L гэж магадгүй. Гэтэ миний хувьд W. Тийм болохоор би giveaway хийж байна. Гэтэ бүгд дээрэс нь 3% хувийн chance-тай mutation орсон байгаа болохоор giveaway хийж ясуу за за ингээд үүсэн нэмэр бичээрэй. Giveaway амжилттай болцоорой. Үгүй, амжилт хүсье. 100 sub хүрсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд 1К sub хүрэхийн төлөө бүгдээрээ зүтгэнэ. 1 sub хүрнэ заавал.